Сайн байцгаана уу? Налуучуудад хайр түгээе, мэндчилгээ хүргэлт үргэлжилж байна. Бид энэ цаг мөчид Монгол улсад санхүү бүртгэлийн байгууллага үүсч хөгжсөний 114 жилийн ойн баярыг нухтаж, эрхэм эгч, эрхэм ажлын хамтрагч Төмөрөө эгчдээ баярын мэнд хүргэж, бас амьдралд нь сайн сайхныг хүсье хэмээн нэгэн цаг үед хамтран ажиллаж байсан охидууд онцгойлон шавь нарын зүгээс илгээсэн маш гоё гэнтийн бэлгийг уламжлах гэж байна. Хамтдаа дотогшоо орж Айгуул, Үүрийн туяа, Одмөнх, Отгонсүрэн, Уянгаа гэсэн бүсгүйчүүдийн зүгээс багшдаа илгээсэн маш гоё гэнтийн бэлгийг өргөн барьцгаая. Сайн байна уу та? Мэндчилгээ үргэлт маань үргэлжилж байна. Бид ээлжид цэцгийн баглаагаа уламжлахаар энэ цаг мөчид Төмөрөө эгчийгээ зорин хүрэлцэн ирээд байна. Юун түрүүнд энэ мэндчилгээгээ эхлүүлэхдээ танд Монгол улсад санхүү бүртгэлийн байгууллага үүсч хөгжсөн 114 жилийн ойн баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. Ажил алба тавтай байна уу, миний эгч ээ? Сайн сайн тавтай байгаа. Баярлалаа. Тэгэхээр одоо та бид хоёрыг үзэн суугаа таньдаг эрхэм дотны хүмүүс таныг бас Налайх эрүүл мэндийн төвийн эрхэм ерөнхий нөхлөн гэдгээр нээд андахгүй болов уу гэж бодож байна. Тэгэхээр энэ цаг мөчид бас санхүүгийн байгууллага санхүүчдийн баярыг тань угтаж маш гоё гэнтийн бэлэг илгээсэн байна. Тэгэхээр хэнээс юм бол? Миний одоо хамт ажиллаж байсан багийн санхүүгийн багийн хамт олноос ахаа, манай дүүнерээс ахаа. Дүү Нягтлангуудаас ах бодчихээ. Тэгэлгүй яах вэ? Тэгэхээр энэ цэцгийн баглаа нэг биш нэлээд олон хүмүүсийн талархлыг танд өргөн барьсан байна. Ажил амьдралын гараагаа холбосон, тэгээд бас хэзээд хамт олон гэдэг хүний зүрх сэтгэлд их ойр байдаг шүү дээ, эгчээ. Онцгойлон танд илгээсэн мэндчилгээний мөртүүдийг уншаад өгөхөөр магад илүү дотно санагдах болов уу гэж бодож байна. Тоо тооны машин хоёрын учрыг төвөггүйхэн олчихдог, тунгаан бодох чадвараараа тэргүүлж үргэлж манлайлж байдаг. Зоосон мөнгийн учрыг зогсоо зойгүй олчихдог, төгрөг мөнгөний учрыг төө зойгүй төвөггүйхэн олчихдог. Танаараа бид үргэлж бахархаж явдаг юм шүү. Ажил амьдралын гараагаа холбож санхүү бүртгэл хэмээх энэ их албанд хөл тавин ороход угтан авч байсан, хамтран ажиллахад түшигтэй, хажууд байхад үргэлж дэмтэй та бидний энэ их ажил мэргэжлийн багш бас үргэлж бидний зүрх сэтгэлд ойр байдаг хамтрагч нь юм шүү. Хамт олон гэдэг хэзээд зүрхэнд сэтгэлд ойр байдаг хэсэг хүмүүс байдаг шүү. Онцгойлон танаараа бахархаж явдаг охидуудаас нь шавь нараас нь гэж хаягдсан байна. Таван сайхан бүсгүй, тэр дундаа Айгуул, Үүрийн туяа, Одмөнх, Отгонсүрэн, Уянгаа нараас нь онцгойлон гоё мэндчилгээ илгээсэн байна. За, тэгээд Төмөрөө эгч онцгойлон бас хүний хамт олон гэдэг үргэлж сайхан байхаа. Хэдий гавьяаны амралтаа авсан ч гэсэндээ үргэлж баярлаж талархаж явдгаа дамжуулсан. Одоо бас тэр хийж байгаа бичлэгийг онцгойлон дүү нар нь үзээд сууж байгаа бол сэтгэлээсээ хуваалцсан. За, баярлалаа дүү нартай. Манай одоо шавь нар олон жил хамтарч ажилласан миний санхүүгийн баг хамт олон охидууд, мундаг охидууд байдаг. Бүгдээрээ дээшээ дахиж аюу мундаг амьдрал, аж амьдрал нь аягүй дээш сайхан явж байгаад би их баярладаг. Тэр санхүүгийнхээ нягтлан няр зөндөө охидууд байдаг. Тэд нартай их баярлж байгаа. Тэд нартай хамгийн сайн сайхныг хүсэн ерөөе. Их баярлж байгаа дамжуулъя. Тэгээд бас алдаж унахын алинд ч үргэлж сургаал хэлж байдаг байсан. Тэгээд таны сурсан эрдэм бүхэн бидний амьдралын цаг мөч бүхэнд үргэлж одоо хэрэг болж байгаа. Тэгэхээр та бол бидний хувьд үргэлж багш бас эрхэм хүн хэвээрээ юм шүү. Их сайхан баярлаарай гэсэн танд эрүүл энхийг хүсье. За, баярлалаа.